За энэ цаг 1-р Коринт 5 дугаар бүлэг 1-ээс 13 хүртэл хамт сурахыг үзэж байна. Коринт суулганд өтер олон асуудал байсан. Тэрний дунд завхаарлын асуудал байсан юм. Завхаарсан хүмүүс байсан. Харин тэднийг шүүх хэрэгтэй байсан, мөн загнах хэрэгтэй байсан, зүв замаараа чигдүүлэх хэрэгтэй байсан аа. Тэгээгүй байсан юм шиг санагдаж байна. Тийм болохоор Илж Паул нь цахиагаар дамжуулаад ийм тойрдвол яг хэрэгтэй вэ? Мөн ийм гэмдүгэл үлдсэн завхаарлын гэмдүгэл үлдсэн итгэгчдөрөө хэрхэн хандах хэрэгтэй вэ талаараа бидэнд сургамжийг өгч байгаа юм. 1-2 дугаар ишлэл дээр уншсан юм бол Коринт чуулганы нөхцөл байдлын тухай бичсэн байгаа. Чуулганд өдр завхаарлал байсан. Ялангуяа тодорхой ярих юм бол Аавын ихнэр шүүд. Хойд эхтэй үндсэн завхаарсан гэмдүгэл Коринт чуулганд өдр байсан юм. Юрин аимшигтэй муухай зүйл шүү дээ. Ийм муухай зүйлийг үйлдэлсэн харнаа, мөн итгэгч харнаа гэмшээгүй байсан. Чуулганы өдрөгч маань тэднийг тэр чигээрээ орхисон байгаа. Тэднийг зэмлэх хэрэгтэй байсан, ямар нэгэн арга хэмжээ аваад гэмшэлд хүрэхин тулд тусламжийг өгөх хэрэгтэй байсан нь юу ч хийгээгүй тэр чигээрээ орхисон шүү дээ. Тэд нар ч гэсэн гэмшээгүй байсан. Тийм болохоор тэдний хувьд улдан бардам болсон шүү дээ. Тэгээд Илж Паул маань махан биеэрээ хөл байсан харнаа сүнс маань тэдэнтэй хамт байсан байхгүй. Дахин хэлэх бол тэдний тухай баянга санаж өвсөн. Тэдний төлөө залбирсан. Тэгээд тэдний төлөө зөвлөгөө өгч байгаа. Сургаалтыг, жаалтыг өгч байгаахгүй. Тэгээд Илж Паул маань 3 дээрээ миний хувьд би биеэрээ байгаагүй боловч сүнсээрээ та нарын дэргэд байж дундчин байсан мэд үүнийг үйлдэг чиг хэдин шүүсэн юма гэж хэлсэн. Илж Паул маань шүүсэн гэж хэлдэг. Шүүх хэрэгтэй гэж хэлцэг. Дөрөв дээрээ миний сүнс та нартай хамт цуглан тэрийг шүүсэн байгаа гэж хэлсэн байна. Илж Паул маань өөрөө газард байсан ч гэсэн сүнсээрээ ялгварлаж чадсан. Коринт чуулганыг сүнсээрээ ялгварлаж чадсан. Алдын зүв, алдын буруу гэдгийг сайн ялгварлаж чадсан. Тэгээд завхаарсан. Им аимшигт гэмдгэл үлдсэн хүмүүсийг шүүж чуулганыг улаан цэвэр арьюн эрүүл болгохыг хүссэн шүү дээ. Чуулганы өдрөгч маань, эсэн бүлгийн өдрөгч маань, сүнснүүдийн өдрөгч маань, махан биер хөл байсан ч гэсэн сүнсээр баянга сэрэмжтэй биж арьюн хүмүүсийн төлөө залбирах хэрэгтэй бөгөөд тэдний төлөө чөв чөвлөгөө сургаалт жаалд өгөж чадах хэрэгтэй юм. Эж бол маань тэрнийг чуулганыгсээ залуулаарай гэж ирсэн байна. Тав дээр ингэж бичсэн байгаа. Тийм үнийг махан биег энэ зүйрүүлүүлэхийн тулд сатанд тушаа гэж шийдэв. Ингэснээр түүний сүнс эзэн Есүс өдрөө аврагдаж болох юмаа гэж хэлсэн. Тэрнийг завхаарсан гэмдгэр үлдсэн хүмүүсийг чуулганаас зайлуулж байгаа. Ялангуяа ерөөсө гэмшээгүй, завхаарсан харин гэмшээгүй, өөр нь алдаа бурга хүлэн зөвшөөрдөггүй. Энэ хүмүүсийг чуулганаас зайлуулаар гэж хэлсэн байгаа. Энийн түүний махан биег зүйрүүлүүлэх зүйл байна гэж хэлсэн. Мөн сатан түүнийг тушах зүйл шүү дээ гэж хэлсэн байна. Ингээд хийж байгаа шалтгаан нь түүний сүнсийг Есүс Христ дахин ирэх үед аврахын тулд юм а гэж хэлсэн байна. Түүний махан биег зүйрүүлүүлэхийн тулд сатанд тушаасан болохоо тэрний нөхцөл байдал маань гэмдүгэл үлдсэн дараа аимшигтэй болно. Гэмдүгэл үлдсэн болохоор амар амгалан дүн байхгүй. Улаан жовлон дотор байх болно. Ийм жовлон маань улаан том болцоогоо болохоор зэрэм хүмүүс маань яадаггүй гэхээ бурханаас тэр чигэр хөлддөг. Бурханыг орхидог. Бурханыг үгүйс гэдэг. Тэр жовлон аимшигтэй байга болохоор харин мэдээж бурхан бол үүнийг хүсдэггүй шүү дээ. Сатан үүнийг хүсдэг. Гэмдүгэлийг үйлдэх боломж өгдөг. Уруу татдаг. Мөн гэмдүгэл үүтсэн хүмүүст олон янзны жовлон авчирдаг. Тэгээд хамгийн сүүд бурханы үгүйс гэх хэмжээнд хүргэдэг шүү дээ. Гэмшиггүй бол бидний махан бие маань улаан гэмдүүлээс болоод амар амгалан байхгүй болно. Баяр хөөр байхгүй болно. Жовлон дотор эмзэхэд шүү дээ. Гэхдээ бурхан хүсэж байгаа зүйл маань юу байга билээ? Гэмшилд хүрэх зүйл юм аа. Бидний махан биеийг жовлон дунд байлгаж, жовлон дунд байхийг зөвшөөрч, бидний сүнсийг аврахын тулд юм аа. Тийм болохоор бурханы зэмлэлтийг, бурханы шүүлтийг, шийтгэлийг бид баяр хөөртэйгээр хүлээн авах хэрэгтэй юм аа. Зэмлэлтийн үгийг сонсон үед
ойж гарч болохгүй гэсэн үг. Тэр зэмлэлтийн үгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Жовлон дунд өөрийгөө ашиглах завшааныг олох хэрэгтэй. Өөрөө том алдаа буруу үйлдээгүйч гэсэн хин нэгнийг бүдрүүлсэн бол тэр хүнд уучлаарай гэж хэлж чадах хэрэгтэй юм. Арион Огостин гэдэг цуулганы үүдрэгч байсан. Дундатаж үүний үед тэр хүн манд юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхан нь гэмшээгүй хүмүүсийг хичээж аварч чадахгүй гэж хэлсэн байна. Мөн гэмшиж байгаа нэгнийг хичээж шийдгэж чадахгүй гэж хэлсэн байна. Өөрийн алдаа бурга нуужаага хүн нь хүчтэй хүн биш. Харин өөрийн алдаа бурга хүлээн зөвшөөр заяа хүмүүс маань үнэхээрээ хүчтэй хүн байх болно. Дараа 6-аас 8 хүртэл унших юм бол гемдүгэлийн хөрөнгийг заялуулах тун гэж хэлсэн байна. Гемдүгэлийн хөрөнгө маш аимшигтэй, аюултай гэж хэлцээ байхгүй юу? Цаахан хөрөнгө нь зурсан гурлыг бүхэлдээ эсгээдэг та нар мэдхгүй гэж юу гэж хэлсэн байна. Тийм ээ. Жижигэн хөрөнгө нь зурсан гурлыг бүхэлд эсгээдэг шүү дээ. Тийм болохоор жижигэн гемдүгэл маань хувь хүнийг чуулганыг маш аюул байдалд хүргэх боломжтой юм. Төрүүлээ жижигэн байснаа сүүл чуулганыг хувь хүнийг эсгээсэн болохоор маш том болох. Тэр чигээрээ гемдүгэлэрээ дүүрэх болно. Хөр хавтартай адлаан шүү дээ. Төрүүлээ хавтарлыг олсон бол тэрийг мэс засал хийгээд гаргах хэрэгтэй. Тэхгүйгээр тэр чигээрээ байгалах юм бол дараа бүр хүнд болоод үхэхээс арахгүй болно. Европын хувьд 14-р зууны үе байсан шүү дээ. Чингис хааны их Монгол үе шүү дээ. Тэр үед Европ хар өвчин гэж байсан. Англи хэлээр хэлэх юм бол пест өвчин гэж хэлдэг. Европ 20 сая гар их хүмүүс тэр өвчнөөс болоод үхсэн шүү дээ. 20 сая хүн гэх юм бол тухайн үеийн Европ хүн амын 3-ийн 1 байна. Асар их хэмжээний хүмүүс энэ өвчнөөс болоод үхсэн байгаагүй. Гэхдээ сонирхолтой зүйл маань юдэчууд нь Европт амьдарч исэн юдэчууд нь бараг үхээгүй. Тийм болохоор Европчууд маань энэ юдэчууд энэ өвчнийг тархаасан байна гэж буруугаараа ойлгосон шүү дээ. Тэгэх юм юдэчууд үхээгүй эрүүл байсан шалгаанууд юу байсан бэ? Ийм аимшиг гэдэг вирустэй үед үхээгүй амьд байсан шалгаанууд юу байсан бэ? Яг л бол юдэчууд маань бянга арим цэвэр юсрэл орцдог. Жишээ хэмээн хоол идэх нь юм гарыг угаадаг, гар холыг угаагаад хүн дэдийг нь магтал өргөдөг. Бянга гар холыг угаадаг, бийг угаадаг энэ арьюн юсрэлийг хийдэг байсан байгаагүй. Гэхдээ Европчуудын тухайн үед маш бохор байсан. Тийм болохоор бохор байсан Европчуудын маань хурдан энэ вируст халдварагдаж өгсөн харин юдэчууд нь бараг үхээгүй байсан байгаагүй. За ийм зүйл маань бидэнд юг зургамж болон өгж байгаа билээ. Арьюн бэх нь маш чухал гэдгийг ярьж байгаа. Гар холыг сайн угаах нь зүв байна гэж ярьж байгаагүй. Энийг сүнсний хувьд харах юм бол сүнсний зүйлэрээ харьцуулаад харах юм бол гар холыг угааж байгаа зүйл бол юу байгаа билээ? Гэмшээл юм. Бид ямар нэгэн алдаа буруу хийсэн тохиолдолд шууд гэмших хэрэгтэй. Бид сэн гэмшихгүй юм бол гэм нүглийн маань миний дотроос мөрлөлдөг. Тэгээд дараа бардам болно. Цаашаа тэр гэмдүгэлийг зүвтгэх болно. Энээс хэтэрхий явах юм бол өөрийн талтын хүмүүсийг бий болгодог. Гүрв болгож. Тэгээд над руу чи гэмших хэрэгтэй. Чи гэмдүгэр үлдсэн гэж зөвөр ярьж байгаа хүмүүсийг эсэргүүцэх бол. Тэднэр руу даяр. За хүмүүс маань энэ гэмтэй байгаа байхгүй юу? Уг нь гэмдүгэл үлдсэн дараа шууд гэмших юм бол болох байсан. Харин гэмшихгүй гэр жахан явх юм бол тэр гэмдүгэл маань миний дотроос мөрлөлдөг. Тэгээд цаашаа хатуу сэтгэлтэй болно. Бардам сэтгэлтэй болно. Тэгээд цаашаа өөр хийсэн гэмдүгэлийг зөвтгөх болно. Буруу зүйлийг зөв болгодог. Тэгээд өөрийн талд орж байгаа хүмүүсийг бий болгодог. Гүрв болгодог. Цаашаа зөвөр ирж байгаа хүмүүс руу даярдаг. Тийм болохоор бид яах хэрэгтэй вэ? Шууд гэмшиж чадах хэрэгтэй. Хамгийн сүүлд 9-13 хүртэл Элч Паул маань ийм гэмдүгэл үүлдсэн итгэгчд рүү хандан ингэж хандах хэрэгтэй гэд ярьж байна. Завхаарсан итгэгчд рүү хандан яах хэрэгтэй вэ? Тэрийг зайлуулаар гэж хэлсэн. Чуулганаас хөөгөр гэж хэлсэн. Садар самун хүмүүстэй холбогдож болохгүй гэж хэлсэн байна. Магдгүй энэ захиа бичихний өмнө ийм асуудал байсан болохоро ингэж ярьсан юм шиг санагдаж байна. Ингэж хэлсэн арины Коринтос цуглааны хүмүүс маань Элч Паул нь үгэнд ороогүй байсан.
Тэг юм бол итгэгч биш ертөнцид амьдарч байгаа хүмүүс нь хувьд яах хэрэгтэй вэ? Ертөнцид амьдарч байгаа завхар цагаан хүмүүс маань яах хэрэгтэй вэ? Тэднийг бид хэрхэн хандах хэрэгтэй вэ? Тэгвэл тэдэнтэй холбогдож болохгүй байгаа мó? Харин Элч Паул маань үгүй ээ гэж хэлсэн байна. Хэрэв тийм байсан бол та нар энэ ертөнцийн гадна гарах ёстой болно гэж хэлсэн. Тэг юм бол итгэгчдийг завхарс итгэгчдийг хөөгд арга хэмжээ аваад гэмших боломжийг өгдөг. Харин үл итгэгчд завхарс үл итгэгчдийг тэгж хөөж болохгүй. Тэдэндээ юу нь холбогдох хэрэгтэй гэж хэлж байгаа шалтгаан нь юу байгаа вэ гэхээр тэд нар бол гадны бэксэд уулзрал. Гадны бэксдийг бурхан шүүдэг. Тийм болохоор тэднийг тэр чигээрэ өрхсөн чи болно гэсэн. Харин хэрвээ ахтүү гэж нэрлэгдэг нэг чинь Садар самун эсвэл шуна хайр эсвэл шүтэн шүтэгч эсвэл хараалч эсвэл архичин эсвэл дээрэмчин бол тийм хүнтэй холбогдож болохгүй. Тухай бичсэн юм. Тийм хүнтэй хамт хоололж болохгүй гэж хэлсэн. Ингээд хатуу хандж байгаа шалтгаан нь юу байгаа билээ? Түрүүдэ хэлсэн шигээ тэд нар хийсэн гэм нүгэлийг өөрөө хүлийн чөвшөрж гэмшиж тэдний сүнс маань аврагдах зүйл юм. Тэдний сүнсийг аврахын тулд юм. Түгэнэлхэрийг ерхий үзэж байна. Би 5 дугаар бүлгээр дамжуулаа Коринтод цуулганд өдөр байсан Садар Самууны асуурааны тухай хамт харсан. Өнөөдөр чи алгаагүй чуулганд өдөр Садар Самууны асуураа их байна. Энэ Садар Самуу гэмдүгэлийн эсрэг бид хандах хэрэгтэй юм. За явах дээ. За Иесусны хайраараа уучлж өгөх хэрэгтэй. Гэт өрхиж болохгүй. Мэдээж тэр хүнийг хайрах хэрэгтэй. Харин тэр хүн гэмшигхийн тулд би туслах хэрэгтэй. Хэрхэн туслах хэрэгтэй билээ? Холбогдож болохгүй. Зүгээр хамтын хоол идэнгээ, инээ ингээ ярилцанга юу ч болоогүй юм шиг хандаж болохгүй гэсэн. Тодорхой арга хэмжээ авах хэрэгтэй гэсэн. Жамилээ хэрэгтэй. Бас шүүх хэрэгтэй. Түр зур байсан чи чуулганаас хөөх хэрэгтэй. Тэгэл өөрөө жовлон дотор бэйж гэмшиж эч нөр дахин ирэх боломжийг өгөх хэрэгтэй гэсэн. Өөрөө өөрийн гэмдүгэлээ ухаарлах боломжийг өгөх хэрэгтэй гэсэн үг юм. Ингэх юм бол чуулган маань арын болох болно. Энэ гэмдүгэлээ маань хөрөнгөө гэж хэлсэн байна. Жичгэн хөрөнгө маань зурсан гурилыг бүхэн ил эсгээдэг гэж хэлсэн шүү дээ. Тийм болохоор анганасаа тэр хөрөнгийг огтлон хаях хэрэгтэй гэсэн. Харьдаг хүмүүсээ таны хувьд, таны хувь хүний хувьд ийм хөрөнгө байх юм бол энийг огтлон хаях хэрэгтэй. Гэмшиж тэр чигээр хаях хэрэгтэй. Мөн бидний чуулганы хувьд энэ асуудал байх юм бол бид хатуу шийдвэр гаргаж өнөөдөр Илч Паул багш бидэнд чаасны дагуу бид үйлдэх хэрэгтэй юм. Таны чуулганы хувьд эзний ариун байдал байх бол тугаа